өдөр хоёр арын багш тусан болох уу? Гинхэн мэнэл орчлон да өртөй юм би. Ари бахна танар та дуулах нисгэж уудамгийн харвааг тулах тан өнгөрүүлсэн бол орчлон найртай юм би. Сайхан бүхнээ танартаа дуу болгоод илгээлээ шүү. Салхитай хорвоо туулхаад өмөр болсон бол баярлаа. Аашаар засардгүй орчлон аргатгал гэж сэн болхо сүлтэн энэл орчлон да хайртай юм нэгэтэв хүмүүс танар та уулын мөрөдөш гинхэн хорвоо туудах нохор болсон бол баяр.